За өглөөний мэнд хүргэе. За зөвшөөрлөө хуулийн хэрэгжилтэй холбоотойгоорс үг хэлэхгүй бол болохгүй наа. Бид төр улсын хурлаас зөвшөөрлөө хуулийн хэрэгжилтэй холбоотой шалах ажил хийсэг ажилласан. Санал дүнгэлтээ сая хаврын чуулнаар хэлцүүлээд улсын хурлын 69-р тогтоолыг 7 сарын 7-нд баталсан байна. Тэгээ 69-р тогтоолоор бол засгийн газар хэд хэдэн чиглэлээр үүргө өгдсөн байдаг. Юус хэрэгжилт хангахгүй байна. Тэгээ энэ хэрэгжилт хангахгүй байгаас гадна зөвшөөрлийн хууль бол маш энгийн хууль юм. Ерөөсөө л яг хувийн хвчл бол өөрснөө хилцээд өөрснөө одоо бидэрт бүх юм босруулж өгсөн хууль гэж харахад бол болно. Ягаад гэхээр дандаа л хуулийн итгэ талаас нь за эргэн талаас нь эрхийн наас нь ийм хууль юм баг. Тэгэхээр зөвшөөрлийн хууль дор хэд хэдэн асуудал үүсчээд байна. За нэгдүгээрт бол зөвшөөрлийн хуулиар бол ямар нэгэн зөвшөөрлийг бүртгэл нэрээр лиценз нэрээр шинээр бий болохгүй хаар маш тодорхой оруулж гүсэн. Зөвшөөрлийн хуулийн 1.5 заасан баг. За мөн тухайн хуулийнхаа 81 82 яг ийм юм зөвшөөрлүүд байна гэдгээ бид нар хуульчлаад нэрлээд хэн олох уу гэдгийг заасан баг. За тэгээд энэ зөвшөөрлүүдтэй холбоотойгоор яа асуудал үүсчихнэ гэхээр ийм Монгол платформ дээр ий бизнес гэдэг цэс гад 100 гаруй зөвшөөрлийг бүртгэл нэрээр нэмсэн байна. Тэгээ миний банк орондорч хэлсэн. Энд дөр бол одоо мухлагийн зөвшөөрөл, 8 нэрийн барааны дэлгүүрийн зөвшөөрөл, дугуй засрын зөвшөөрөл гээд юусе байж болох бүх үйлчлэгийг дахиад зөвшөөр бий болоод оролцсон байна. Тэгээ зөвшөөрлийг шинээр нэмэхэд бол хэд хэдэн процессор бид нар хуульд маш тодорхой зааж өгсөн багхгүй. Нэгдүгürt бол нээлттэй сонсгол явуулна. За хоёрдугаар засгийн газрын дэргэдэх зөвлөөр хилцүүлнэ. За гуравдугаар засгийн газраар хилцүүлээд улсын хурлд өргөн барина гэд маш тодорхой оруулж өгсөн. Ирээд зөвшөөрлийг утгаар орлуул улсын хурал хуулиар өөрчлөхөөр бид зааж өгсөн. Гэтэл өнөөдөр ий бизнес төр 100 гаруй бүртгэл нэрээр шинэ зөвшөөрөл бүр тусгай зөвшөөрөл гэдэг зэсэн дотроо 100 гаруй бүртгэл гэж оруулаад тэгээ саний яриад байгаа тэр муухлаг юу вэ гэдэг нь зөвшөөрөл шинээр болгоцсон. Нөгөө бидний бат гэдэг хуулийг яаж гуйл болох уу гэдгийг бид яг нүдээрээ л хараад байж. Иргэд аж ахуй нэгжүүд асуудал үүсгэхэр асар хэмжээгээр гомдол ирнэ. Тэгээ одоо энэ дээр бол бид эзэнсгийн хөгжил яам засгийн газар эдгээр л удаа дараа бичгүүд явуулж байна. Одоо хариултаа амаар байна. За өнөөдөр ингээ эзэнсгийн хөгжил яамны сайд Хөрөл Баатар болоод оролцож байна. Энэ дээрс яг би хариултаа авчмаар байна. Хоёрдугаар асуудал болохоор энэ дунд шатны энэ авилын хүн суртлууд замаа алдаж байна. Бид нар 35 дугаар тогтоол 69-р тогтоолоор яг айл айл хуулиар нэмэлт өөрчлөлт оруулах, айл айл хуулийг нийцүүлэх үү гэдэг маш тодорхой зааж өгсөн. Өнөөдөр нөгөө витаминтэй холбоотой асуудал бид нар зөвшөөрөл шаардлагагүй гэж заачаад баталчаад байхад дунд шатны буюу эрүүл мэндийн яамны бүр нэр бүхий албан тушаалтнууд 3 удаа би бичгээр өгсөн. Бүр хуулийн ингэж оруулах шиг үү, хуулийн бичээд өгсөн. Оруулж явуулж ирээгүй. Тэгээ одоо өнөөдөр витамин дээр болон бусад зарим нэг зөвшөөрлүүд зөвшөөрөл нэгсэн хэврэлбрэл байгаад. Тэгээ одоо энэ дээр яг Хөрөл Баатар сайд усаас яг одоо хариу авчмаар байдаг. Иргэд аж ахуй нэгжүүд хүсэлтэ өгөөд байдаг. Зүгээр ингээд чамдаантайгаа орж ирэхэд 2 ширхэг витаминий үлдээгээ бусдын бүгд нь хурааж авдаг. Чи яг үргэлжлэл явж. Хил гайлаар орж ирэхэд зөвшөөрөл нэгдэг байл үргэлжлэл явж. Тэр нь хуулийг хууль болгомоор байна. Улсын хурал бол маш сайн дэмжсэн. Аж ахуй нэгжүүдтэй бид нар 1500 гаруй аж ахуй нэгжтэй энэ хуулийн заал зүйл заалт болноор хилцээд орж ирсэн. Тэгээ сайн хууль гэдэг маань яг яалчгүй иргэд аж ахуй нэгжүүд өөрснөө иргэд хяналтаа тавьдаг хууль гэж сайн хууль гэдэг. Тийм болохоор энэ дээр одоо ингээд ямар нэгэн гажуудал үүсгэхэр маш ихээр ингэж санал гомдол ирдэг. Тэгээ би ерөөсөө л одоо 2-5 хүнээс үүсэх гэдэг. Нэгдүгээрт их хурлаас дахиж ажлын хэсэг байгуул шалгамаар байна. Шалгалтын ажлын хэсэг гаргамаар байна. Хоёрдугаар би Хөрөл Баатар сайдраас яг саний асуултуудыг би хариу авчмаар байна. Баярлалаа. За хэрэг зэх асуудалтай холбогдсон